За юу ачханд залуусаа. Энэ удаагийн видео нь дотоомор 5 дахь видео. За эндээс эхлээд объект хандлах технологийн ойлголтын талаар тусгайлан видео бэлдэхгүй. Эндээс эхлээд ихэвчлэн хэлбэрхаан жижиг консоль дээрх програмуудыг консоль дээр програм хийн. Тэгээд цаашдаа бас хэлсэн тийм ээ. Дүрс боловсруулалт болно, машин learning-ийн дэлхийн алгоритмуудыг хэрэгжүүлж эхэлнэ гэж. Эхний ээлжинд явах гэсэн хэдүүлээ Python хэлээ аль болох гартаа оруулахын тулд жижиг консоль дээр хөөрхөн жижигхэн програмуудыг хийцгээе. За энэ удаагийн видеон дээр хэдүүлээ консоль дээр hangman зүгээр нэг асуултанд хариулдаг, тэрийн зөв эсхийг шалгадаг ийм одоо жижигхэн код бичиж үзцгээе. Энэ нь яг ямар давуу тал энэ одоо дасгал ажлыг хийснээр ямар давуу талтай вэ гэхээр одоо хэдүүлээ файлаас энэ удаагийн кодон дээр хэдүүлээ файлаас уншина, мөн for давталт if statement-ийг ашиглана гэх мэтлэн яг одоо анхан шатны мэдлгүүдийг нэлээд одоо ашигласан ийм дадлага ажил болох болно. Тийм болохоор та нар ч гэсэн компьютер дээр туршаад үзээрэй. Мэдээж Jupyter notebook дээр турших бүрэн боломжтой. Энэ удаад би өөртөө консоль дээр хийж үзүүлье. За тэгэхээр надад одоо энэ own дотор бол git гэдэг фолдер байна. Энэ фолдер дотор болохоор одоо миний нөгөө видео хийхдээ GitHub руугаа код аваас аплод хийдэг тэр кодууд маань ерөөсө бүгдээ энэ фолдер дотор байна. За энэ дотор console hangman гэсэн фолдер би саяхан хэдэн өдрийн өмнө нээсэн. За энэ дотор мэдээж асуулт асуугаад хариулдаг ийм юм хийх гэж байгаа учраас асуултуудаа хэдүүлээ файлаас унших зарчмаар ажлыг гэж бодож байна. За тэгэхээр би хувьдаа зүгээр толгойд орж ирсэн 3 асуултаа зүгээр бичсэн байгаа. Та нар хэдэн асуулт бичсэн ч боломжтой. За тэгэхээр хэдүүлээ эхний ээлжинд зүгээр одоо файлта хэрхэн ажилтдаг вэ гэдэгт дээр хальт одоо дасгал ажил хийцгээе. За эхний ээлжинд би та нарт одоо асуулт хариултаа хэрхэн бичсэн байдлаа үзүүлье. За асуултууд маань бол ерөнхийдөө new line буюу шинэ мөрөөр хязгаарлагдсан байгаа. Тухайн асуултанд тохирсон хариулт. Одоо энэ дээр хариулт нь одоо жишээ нь энд байх жишээний Улаанбаатар гээд хариулт нь байх жишээний. Тэгэхээр асуулт болон тухайн асуултанд тохирсон хариултууд шинэ мөрөөр хязгаарлагдж байгаа. Харин асуулт хариултууд маань таслалаар хязгаарлагдж байгаа гэдгийг та нар харж байна. За тэгэхээр хэдүүлээ зүгээр Python-ийнхаа одоо зүгээр консоль дээр хэдүүлээ жижигхэн код бичиж үзцгээе. За тэгэхээр тухайн файлыг my file гэдэг нэртэй ховсгчэнд тухайн файлаа нээе. Ямар нэг файл нээхэд тулд Python дээр бол open гэсэн функц ашигладаг. Open гэдэг функц маань ерөнхийдөө бол 2 аргумент авдаг. Эхний аргумент нь бол тухайн файл. Дараа нь болохоор одоо тухайн файлыг нээх мод буюу тухайн файлыг одоо зөвхөн унших зорилтоор нээх юм уу? Мөн одоо бичих уншихаар нээх юм уу? Зөвхөн бичгээр нээх юм уу гэдэг модуудыг тавьж өгдөг. За энэ эдгээр модуудыг та нар би одоо видеоныхаа description дээр линкийг үлдээчихье. Эндээс ороод одоо дэлгэрэнгүй унших боломжтой. За одоо энэ дээр
open гэдэг функц маань файл төрлийн файл обжект буцаадаг. Хэвчлэл нь ерөөсө хоёр аргумент байдаг. Тэгэхээр эхний аргумент нь бол тухайн файлын нэрийг агуулж идэг бол хоёр дахь нь бол тухайн файлыг одоо ямар модоор нээх вэ гэдгийг харуулж идэг. Одоо зүгээр энэ R хэсэг тавьсан нөхцөлд бол зөвхөн унших, W тавих юм бол зөвхөн одоо бичих зориулалтаа тавигдана гэсэн үг. Гэх мэтлэн одоо энэ дээрээс та нарт дэлгэрэнгүй уншаарай. За тэгэхээр хэдүүлээ юу яцгаая? My file гэдэг хөвсгчэнд файлаа нээчи. За тэгээд my file гэдэг хөвсгчийн төрлийг харах юм бол одоо энэ text IO wrapper гэдэг төрлийн variable байна. За тэгэхээр файлынхаа текстийг одоо нэг хөвсгч дээрээс уншиж авъя. Тэгэх юм бол read гэдэг энэ функцийг ашигладаг. За тэгээд файл текстд одоо юу орж ирсэн бэ гэдгийг харцгаая. За тэгэх юм бол та нар харж байгаачлан файл дотор байсан текстүүд тэр чигтээ орж ирсэн байна. За мэдээж асуулт болон тухайн асуултанд тохирсон хариултууд бүгд new line буюу ташир зураас n-ээр одоо хязгаарлагдсныг та нар харж байна. За тэгэхээр хамгийн сүүлд байгаа энэ ташир зураас n бол одоо энийгээр split буюу тасалж авахд одоо нэг хоосон нэг элемент нэмэгдэж орж ирдэг. За тэр нь яг ямар учиртай вэ гэдгийг би та нарт харуулцгаая. За тэгэхээр файл текст гэдэг хөвсгч маань ерөөсөө string төрлийн хөвсгч байна. За тэгэхээр хэдүүлээ string дээр текст файл текст гэдэг хөвсгч маань string төрлийн учраас split гэдэг функцийг ашиглах боломжтой. За split гэдэг функц маань ямар учиртай функц вэ гэхээр ерөөсөө тухайн string-ийг тухайн өгсөн character-ийн дагуу split хийж хуваагаад list буцаадаг ийм зорилготой одоо функц байна. Та нар бас туршаад үзээрэй. Split гэдэг функц маань ямар нэг аргумент авдаг. Авахгүй байсан ч болно. Авахгүй байх юм бол ерөөсөө space-ээр буюу хоосон зайгаар split хийгээд list буцаачдаг. Бидний одоо энэ нөхцөлд бол new line буюу ташир зураас n-ээр өгөгдөл маань хязгаарлагдсан байгаа учраас ташир зураас n-ээр split хийнэ гэд заадаг чи. За тэгэнгүүт ерөнхийдөө бол бидний одоо хэрэгтэй мэдээллүүд маань одоо ингээд нэг string болж харагдаж байна. Тэгээд энэ маань за энийг text list гэдэг хөвсгчэнд авчи. За та нар харж байгаа энэ list төрлийн хөвсгч болж хувирч байна. Тэгэхээр энэ маань одоо list гэсэн үг. Гэтэ хамгийн сүүлд одоо нэг хоос элементтэй энийг хэдүүлээ кодонд бас тооцож бичих шаардлагатай болно гэсэн үг. Эсвэл ингэхгүйгээр хэдүүлээ одоо текстээ анханасаа өөрчилж бас болно л доо. За change text гэд file text sub за Python дээр substring яаж хийдэг юм бол ерөнхийдөө л ингэчдэг юм байна тийм ээ.
За тэгэхээр ингээд бас 2 гэчи change text гэх юм бол change text гэх юм бол RGB болсон байна шүү. File text бас 2 гэж өгдөг нь буруу шүү дээ. Хамгийн сүүлд байгаа л тэмдэгтийг арилгах гэж байгаа шүү дээ. За. Ингээд одоо энийг сплит хийхэд яг бидний одоо бидний ашигламар байгаа үйлдэл маань гарч ирнэ гэсэн үг. За яагаад энийг ингэж одоо сабстринг болгож тасалж авч байгаа вэ гэхээр бидний уншиж байгаа үйлдэл маань хамгийн сүүлд одоо new line байгаа шүү гэж зааж өгсөн юм тэмдэгт ороод ирсэн байгаа учраас new line-аар split хийх үед нэг хоосон string одоо нэмэгдээд байгаа. Энийг яг хөө энтэйгээ энийгээ тооцоод хэдүүлээ код бичиж болох ч яг хөө энийг хэдүүлээ хасчих юм бол яг бид нар тэгж нэмэлтээр хоосон стрингийг авахгүй гэдэг тийм тооцоо хийх шаардлагагүй. Шууд бидний одоо хүсэж байгаа үйлдэл маань лист болоод ингээд гараад ирнэ гэсэн үг. За хэдүүлээ листэн дээгүүр зүгээр гүйж үзцгээе. My list print question. За одоо листэнд бол одоохондоо ийм 3 өгдөл хадгалагдсан байгаа гэсэн үг. За ямар ч байсан хэдүүлээ файлтаа ингээд дадлага ажлыг хийж үзлээ. Одоо яг үндсэн кодоо бичицгээе. За энэ хэсгийг ойлгосон гэж найдаж байна. Хэрвээ ойлгоогүй бол комент бичээрэй. За. Тэгэхээр хэдүүлээ мэдээж объект хандлагт одоо загварчлалаа ашиглана. За тэгэхээр хэдүүлээ за outline гаргацгаая. За эхний ээлжинд бол одоо файл уншаад лист буцаадаг тийм класс бичицгээе. Класс. Тэгээд тэр лист маань одоо асуулт маань тусдаа, хариулт маань тусдаа байх ёстой. Тийм болохоор одоо question answer тусдаа агуулгадах учраас энийг хэдүүлээ нэг класс болгох ёстой. Тэр классыг агуулдаг юм одоо энэ листийг агуулдаг одоо тийм энэ лист маань энэ классыг агуулдаг байхаар хэдүүлээ кодоо бичнэ. За тэгээд мэдээж эцэстээ болохоор одоо тоглох зорилттой класс маань бичигдэх юм. За тэгэхээр эхний ээлжинд класс одоо read file гэдэг нэртэй ийм класс байг. Энэ класс маань яах ёстой вэ гэхээр file name авах ёстой. File name. За тэгээд тэгээд git list гэдэг ийм
одоо методтой. Энэ метод нь яах вэ гэхээр тухайн файлыг уншаад за my file to open self file name за тэгээд уншихаар нэг хэвээр. За тэгэхээр tool text гэдэг хөвсгчийг тухайн файл уншия. Тэгээд тэгээд яах ёстой вэ гэхээр хэдүүлээ одоо tool text тэнцүү tool text-ийн хасхныг буюу одоо сая хэдүүлээ туршиж үзсэн new line гэдэг одоо тэмдэгтээ авч хайх шаардлагатай байгаа. За тэрийг аваач чи. За тэгээд одоо all data гэдэг энэ хөвсгчэнд ташуу зураас энээр хуваагаад одоо ингээд лист болчихж байгаа. За тэгэнгүүтээ хэдүүлээ. Одоо энэ дээр яах ёстой вэ гэхээр question answer split хийгээд question answer хоёр маань хоорондоо split хийхдээ яах ёстой вэ гэхээр хоорондоо таслалаар одоо таслалаар хязгаарлагдж байгаа учраас таслалаар split хийж хуваагаад тэгээд нэг обжект болгоод тэр обжект нь болохоор одоо question questions гэдэг энэ одоо ийм классын обжект байх хэвээр. Тэрийгээ мэдээж тэгээд нэг листэнд одоо append хийх хэвээр. Нэг лист руу append хийн гэсэн. За тэгэхээр хэдүүлээ энэ классаа бичицгээе. Question answer хоёр бол тусдаа байх шаардлагатай. Тэгэхээр question тэнцүү answer байх шаардлагатай гэсэн үг. За ерөөсөө асуулт хариултыг агуулж байгаа класс нь ерөнхийдөө ингэж болчлоо. За тэгэхээр хэдүүлээ энэ дээр одоо ойлгомжтой байх үднээс for давталтгүй үлгэе. For давталтгүй үлгээд тэгэхээр өмнө хэдүүлээ одоо questions гэдэг нэртэй одоо лист үүсгэх шаардлагатай. За лист руу лист руу одоо зүгээр append гэдэг метод ашиглаад юу хийж чинь лист руу үүдэл нэмэхтэй. За туршиж үзье. За тэнцүү нэг хоосон ёо. Яг хвчлэн лист маань ийм үүдэлтэй болно гэсэн. Мэдээж асуух зүйл байх юм бол
асуух юм боломжтой шүү залуусаа. За тэгэхээр энэ дээр хэдүүлээ. Дата маань одоо таслалаар зааглагдсан байгаа шүү дээ. За одоо жишээ нь энэ дээр үндсэн 3 өнгө юу вэ гэж асуугаад таслал одоо RGB гэд чинь листний нэг лист дотор агуулгаж байгаа стрингүүдийн нэг стринг нь одоо ерөнхийдөө иймэрхүү байдалтай байгаа гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ энийг одоо сплит хийх шаардлагатай. Тэгэхээр мэдээж дахиад нэг лист гараад ирнэ. За тэгэхээр яах ёстой вэ гэхээр энийг одоо the question and answer гэдэг энэ дотор split хийгээд тэгээд questions руугаа append хийхдээ his ans and ans сихата ихний өвдөл нь бол эхнийх нь бол одоо асуулт, дараагийнх нь одоо хариулт гэсэн үг. За энэ одоо энд юу хийх гэж байгаа вэ гэхээр ans гэдэг object үүсгээд тэрийгэ questions гэдэг листэнд append хийж байна. За тэгээд тэгснийхаа дараагаар эцэстээ questions гэдэг листээ буцаа. За тэгэхээр хэдүүлээ энийг туршиж үзцгээе. Туршихуул мэдээж амархан. Тест read file read file за юугаа марцлаа шүү. Файлын нэрийг марцлаа харцгаая. Quest гэдэг text файл юм байна. Text file. За тэгээд тестийн get list гэдэг методыг дуудаад энэ болохоор тесттэй хадгалагдана. За гахалтай алдаг байслаа гэж найдаж байна. За та нар харж байгаа бах. Ерөнхийдөө бол за асуултаа буцаад орж харцгаая. Асуулт маань ерөнхийдөө бол 3 одоо надад бол 3 асуулт 3 хариулт байна. Харин програмын маань буцааж байгаа утга нь бол ерөнхийдөө
question answer гэдэг object 3 object дагуулсны list буцааж байна. Тэгэхээр хэдүүлээ кодоо зөв бичсэн гэсэн үг. Та нар ч гэсэн кодоо бас бүр нь ойлгож байгаа гэдэгт итгэлтэй байна. За тэгэхээр хэдүүлээ зүгээр бас хийвэлж үзье л да. Тест тийм 0 гэхээр эхний object гэсэн үг. Эхний object-ийн question болно. Answer нь юу вэ гэдгийг хэвлэж үзье. За тэгэхээр харагдаж байна. Монгол Улсын нийслэлийн нэрийг бичнэ үү? Хариулт нь Улаанбаатар юм аа гэж. За тэгэхээр хэдүүлээ эхний хоёрыг бол хийчлээ. Одоо ерөнхийдөө бол одоо тоглох хэсгээ хийх шаардлагатай. За тэгэхээр class play definite нь болохоор юу яа? Ерөөсөө л get started гэдэг ингэцгээ. Энийг coffee dot ингэцгээ. Энийг coffee dot тэгчээд энийг coffee dot play get started гэдэг метод за ингээд листтэй буцааж авчаад while true яг ёстой гэхээр одоо хэдүүлээ энэ дээр юу яах ёстой юм бэ? Одоо хэдэн удаа зөв хариулсан гэдгийг одоо тоолох шаардлагатай. Self за зүгээр count гэж нэрлэчихье. За тэгээд эхний ээлжинд ерөөсөө юу яач for data in test print dataгийн question. За ингээд хариултаа хийснийхаа дараа одоо хариулах ёстой. Одоо таны хариул. За юу ч юм. За ингэж хийх. За тэгээд if датагийн answerтэй энэ answer тэнцүү байх юм бол print баяр хүргэе.
тоо зөв хариуллаа. Эсэ хэрвээ буруу хариулсан байх юм бол зөв хариулаад self counter тэнцүү self counter одоо зөв хариулсан тоогоо нэгээр нэмэх шаардлагатай. For давталтыг хэдүүлээ. За зүгээр юу яачих? Энэ дээр self must point гэд энэ дээр зааж өгөөд self must point гэдэг нь бол авах ёстой оноо. Би зүгээр хувьдаа тэгж нэрлэж байгаа. Юу ч гэж нэрлэж олно. За ингээд хэрвээ зөв хариулах юм бол зөв хариуллаа гэж хэллээд хэрвээ буруу хариулах юм бол дараа хариулт буруу байна гэж хэвлэе. За ингээд давталт дуусны дараа self-ийн counter нь self-ийн must point-то тэнцүү байх юм бол print баяр хүргэе. Та бүх асуултанд зөв хариуллаа. Эсэ та ийм асуултнаас ийм асуултанд зөв хариуллаа гэд point self counter за ингэж болдог шиг санагдах юм. За хэдүүлээ Python руу ороод тест хийчихье. Hello. Машууд хуваа хэвлэлцлээ шүү дээ. Ингэж Python-гийн хэвлэх ингэж ажилтдаг юм байна л та. Hello. 3 Hi. Okay. Тэгэх юм бол энэ дэр ингэж бичихгүй гэсэн үг. Нөгөө л өдөрч. Print та self must point ийм асуултнаас
self control. Ийм асуултанд зөв хариуллаа. Гэх. За хэдүүлээ дахиад одоо консоль гэмээр туршилт хийцгээе. Play чинь одоо ямар нэгэн юу байгаа тийм ээ. Get started. Ингэх шаардлагагүй шүү дээ. За Монгол улсын нийслэлийн нэрийг бичнэ үү? Юу бий гэж. Уучлаарай. Хариулт буруу байна. За ерөнхийлөгчийн нэр хэм бэ? Баттулга. Баяр хүргэе. Та зөв хариуллаа. За нэг зөв хариулчлаа. RGB. Та 3 асуултнаас 2 асуултанд зөв хариуллаа. Одоо бүгдэнд нь хариулцгаая. Баяр хүргэе. Та бүх асуултанд зориуллаа. За өнөөдрийн хий гэж бодсон видеого ингээд хийчлээ гэж бодож байна. За ингээд надтай хамт Python суралцж байгаа та нарт маш их баярлалаа. Тухайн ямар нэг програмчлалын хэлний анхны шатны мэдлэг тухайн одоо хэлнийхээ фичрүүдийг сайн мэдхийн тулд иймэрхүү жижигхэн зүйлсийг одоо маш олноор practice хийх ёстой гэж би хувьдаа боддог. Тэгжээж тухайн хэлийг илүү сайн мэдэж, тухайн хэлний боломжуудыг илүү сайн ашиглах ийм одоо үе таалах нэгддэг байх гэж би хувьдаа боддог. Тэгэхээр та нар ч гэсэн бас туршаад үзээрэй. Би энэ энийг GitHub руу би хийчих болно. За ингээд энэ удаагийн видеонтой хамт байсанд маш их баярлалаа. Хэрвээ энэ видео таалагдсан бол дараадаг бүх товчоо дараарай. За ингээд дараагийн видеогоор уулзлаа. Баяртай залуусаа.